Гоё шинэ жилийн видео тайгаа уулзаж байна. Тэгээ би өөрөө энэ ингээд Москвад 4 жил амьдарсан, ер нь ерөөсөө шинэ жилийн видео байхгүй. Тэгээ гоё. Ер нь шинэ жилээр ингээд Москвад гоё уур амьсгал, vibe ер нь ямар байна гэдгийг гоё бүгдээрээ үзэцгээе, мэдэрцгээе. Окей. 2010 и с Новым годом. Я люблю ночами наблюдать за белым снегом. Такая вот привычка у меня осталась с детства. Осталась в памяти, когда я топал со двора с санями и перчатки на резинке детвора. Прошла пора, но в голове еще осталось, как мы с друзьями с горки вместе кувыркаясь, смеялись во весь голос, промокшие до нитки. Лепили снежных бабок, кто-то ртом ловил снежинки. Цепляли сани вместе, играя в паровозы. Потом тащили их на четвереньках вместе в гору. Я не забуду никогда запах мандаринов. И не забуду никогда соседку тетю Марину. Она меня не меньше сына явно полюбила. Раз в 92-м Бог мне турбо задарила. Байгаад байна. Аа, гэхдээ гоё юм. Тийм. Энэ гэхдээ очер нь их юм шиг хэрнээ нөгөө нэг олноор явчихдаг болохоор аймар гоё. Гэхдээ ингээд шинэ жил болохоор ингээд амнаас уур гарч байгаа нөхөл аймар атмосфер нэ тий. Гэхдээ энэ жил цасгүй байна уу? Хараа. Тийм, цасгүй. Ямар цасгүй? За, ингэж харагдаж байна. За, ингээд надтай адилхан бас юм том хүмүүс сууж байгаа шүү. Би ганцаараа биш. Вау, эндээс бүр гоё харагдсан юм байна. Мм. Одоо ингээд та нарт бүгдийг харуулнаа. Одоо ирж байгаа шиг байна. Я просто хүн шиг өргөгдөө байна шүү. Oh my God. What? Бүр энэ аймар what? Oh my God. Би сая нэг гинжин дээр суусан чинь ингээд яг нэг тийм нөгөө эргэлтэхээс нь биш, ингээ өндрөөс аймар айгаад гэхдээ гайгүй байсан. Аймар гоё байсан. Тэгээ цас орж исэн бол бүр аймар гоё харагдсан юм билээ. Гэхдээ бас гоё юм байна, ингээд яг улаан талбай дээр штэ ингээд аймар өндөрт өргөгдсөн, ингээ эргэн тойрноор ингээ 360-аар ингээ хараад байхаар бүр аймар гоё байсан. Тэгэхээр талбай дээр ирж байгаа хүмүүс байхan бол тэр нь сууж үзээрэй. Бичлэг хийж үү? Одоо окей. Тэр болохоор зураг авах гэж байгаа байхгүй юу? Тэгээд хоёр зураг авч хүн байхгүй. Гоё дулаацъя гэж бодоод юм гоё цай авчлаа. Тэгээ энэ болохоор ийм гүми юм аяга юм биш бүр. Өөр юм аяга маань биш те. Энэ бүр аймар гоё таалагдлаа. Шашлык үнэ шүү дээ. Шас цайгаа уугаа. Тэгээ гар бүр үнэхээр дулаацуулж байна. Ямар халуун юм бэ? Аймар халуун. You know, черный чай. Зеленый чай уудаг, гэхдээ сейчас нет. За, энэ болохоор ийм перепичи гэсэн. Би бол сайн мэдэхгүй, ийм бараг л пицца юм уу? Мини пицца. Мини пицца юм уу? Пирогын пицца юм уу, тий? Нэмэг авсан. Амсч үзье, тий. Төмстэй пирши шиг юм байна. Төмстэй пирши шиг. Улаан талбай дээр. Нормально, да? Да. Жоохон соус дутагдаад байна. Энэ цай гэхдээ бүр аймар халуун байна. Бүр гүмэр хуу. Одоо хүрээд байна. За, ГҮМ орлоо бид хоёр. Явлаа. Тэгээ ГҮМ ороод гоё дулаахан дээр сууж аваад тэгээд хоолныхаа газар руу явцгаая. За, ГҮМ дотор орж ирсэн, сууж байна. Сая бүр аймар дараад миний камер биш, миний гар дараад ингээд ямар ч бичлэг хийх боломжгүй болоо заяа. Аймар инээдтэй. Одоо тэгээ гоё орж ирээд бараг хил хүртэл дарсан байна. Дөрөв дэх өдөр. Найзтайгаа хамт яг очих нөгөө хоолны газараа судлаад хаашаа очих уу, хаана хоол идэх үү гээд сууж байна. Би болохоор аймар гоё лазанья. Яагаад гэх юм бол лазанья гэртээ хийхэд аймар хэцүү байдаг. Тэгээд би маш ховор иддэг учраас я вообще очень хочу лазанья. Да. Хэрвээ манай Африк найзууд байсан бол надад лазанья хийж өгдөг байхгүй юу? Тэгээ манай найзууд төгссөн. Бүр ингээд тийм нэг сказочно гэж ярьдаг штэ, тий. Аймар тийм үлгэрийн угаар гэж байна. Яг модыг бүр ингээд янз бүрийн брэндүүд янз бүрийн байдлаар чимэглэсэн. Бүр супер гоё харагдаж байна. Ой, яг унах чинь штэ. За. Би чинь зарим бүхээг болон ажиллаа шүү дээ. Ийм хэлбэртэй ийм амттай байгаа. Тэгээ энэ нэг юм круассан юм уу, нэг тийм орс юм байгаад байгаа юм. Би ч энийг идэж үзэж байгаагүй. Гэтэ ийм их сахар гурил ер нь дэмий юм болов. Энэ айгүй онцлогтой ингэж хийдэг юм биш тарлаа. Ингээд төмөрөн дээр бараг л круассан шиг юм байна. Вау. Вау. В яме в библиотеке. Ингэж байгаа л тэгээ шараал ингэж шараал өгдөг юм байна. Гэтэ зүгээр энийг бол би нэг идье гэж бодохгүй байна. Яагаад гэх юм бол айгүй сахар, тэгээд ер нь дэмий юм шиг санагдаж байгаа байхгүй юу? Найз хэлж байсан байхгүй чи ингээд би тэр үед айгүй 19 мөстэй байлаа. Би айгүй их тийм сахар дуртай, тийм амттай юм дуртай, ингээл орой болохоор л ингээд я хочу мороженое или что-то гэл тэгдэг гэсэн байхгүй. Тэгсэн чинь ингээ манай найз Бодрия чи ингээд 21 хүрээд ер нь 22 хүрээд ингээд амттай юмыг нэг идэхээ больчихдог. Яг үнэндээ ингээд тийм crave хийхээ больчихдог гэж тэгж байсан байхгүй. Тэнгүүт би яагаад би дандаа л амттай юм идэхийг хүссэн штэ. Энэ чинь ингээд би аймар дуртай гэд тэгсэн чинь үгүй ээ Бодрия ингээд угаасаа таансаа тийм болчт юм мэлээ гэж хэлжсэн байхгүй. Тэгэд би ингээд нээрээ л худлаа байх гэж бодсон чинь нээрээ л үнэн байсан. Нээрээ л бүр яг ингээд 21 хүрээд 22 хүрэх гээд ингээд явж байхад ингээд яг бас ингээд сахартай юм дуртай. Гэхдээ цаанаасаа ер нь эрүүл мэндэд хортой гэдгийг мэднэ. Дээрээс нь бүр ингээд хүүхэд шиг ингээд идье гэж шууд авахуулаад шууд аваад иддэг биш болчт юм байл. За, ийм газар ороод ирсэн байна. За. За, бид нар болохоор за хоолны газар ороод ирсэн. Тэгээд одоо хоолоо сонгох гээд байж байна. Энэ болохоор Osteria Mario гэдэг ийм. Итали бол янз бүр. Манай найз ингээд яг лазаньтай газар хайж байгаа надад болчихсон тий. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ гоё лазанья идэх юм. Тэгээ гоё хоолоо сонгочоод тэгээд тухтай уулзацгаая. Спа. Тийштэй айгу гоё харагдчих шүү дээ. Ингээд ар талын үзэмжтэйгээ баярлалаа. Гэхдээ background хүнд аймар яаж харагдах нөлөөлөх юм те. Мм. Бид хоёр өнөөдөр ингээ хоёулаа ийм аймар ярилцаагүй хийж ийм хар хувцас өмссөн. Чи харуултаа өөрийнхөө юм. Хумсаа харуулсан. Хумс чи аймар гоё. Мм. Лазанья. А, спасибо. Второй хлеб горячий. Мгм, спасибо. Оо, яг миний хүссэн шиг ирсэн биз дээ. Өөрийнхөө захиалгыг харуулъя. Бүр so nice. Мгм. Спасибо. Вау, миний лазанья бүр айгу juicy ирсэн байна. Тэгээ бүр айгу гоё халуун тэ. Вообще как я это хотела. За. За. Шинэ жилийн мэнд хүргэе. Merry Christmas. Би шилэн биш ээ. За би хоолоо идэж явах. Гоё халуун дээр. Би энэ зургийг ярьчих. Окей. Зургийн дарахын бүгдээрээ хүлээцгээе. Надад нэг өөр миний зураг нэг чухал шүү дээ. Манай найз айгу эстетик гэдэгтэй аймар эстетик мөр. Гэхдээ тэр нь юм toxic биш. Тэр чинь надад аймар таалагддаг ш нэрээ. Ингээд нэг тийм хүмүүс байдаг штэ ингээд хүнийг аймар тухгүй болгож эстетик хий байдаг. Ингээд оо байж. Оо яг тэгээд байж. Оо яг ингэ хичээх. Оо яг одоо байж. Инг тэг одоо хүлээч аваад өг. Тэгээд өг. Ингээд өг. Бүр no. Би тийм аймар дургүй. Тийм хүмүүс байдаг. Мм бичлэгээ хүртэл ер нь аль болох нөгөө хүндээ тухтай байдлаар аль болох тийм smooth байхыг хичээдэг. За. За бүр ингээд айгуу гоё cheesy харагдаж байна энэ бүр. Аймар гоё. Хамгийн гол юм гоё орж байгаа үхрийн мах нь тэгээ cheese нь тэгээ гоймон нь айгуу гоё тийм оригинал байвал натурал. Энэ бүр аймар гоё тийм juicy. Баярлалаа. Лазаньятай газар олж ирсэн. Нэг. За энэ болохоор коктейлэнд ирсэн тийм на platter нийлсэн юм уу? Мм. Яг нэг тийм гоё амтлаг юман дээр это вообще любовь. Просто. Очень вкусно. Энэ өөртөө хийдэг. Тийм гоё юм тийм. За манайхаан тэгээ би тухтай хоолоо идлээ. За ерөнхийдөө бол одоогоор ингэж харагдаж байна. Энэ бол бүр үнэхээр гоё juicy амттай байна. Яг Итали рестораных нь пицца байна. Энэ Итали ресторан болохоор юм байна. Окей, за бид хоёр хоолоо идлээ. Бид хоёр сая хоолоо идэж гарч ирчээд тэгээ нэг дэлгүүр орсон, жоохон дэлгүүр хэсье гэж бодоод ийм гоё үслэг гадуур хувцсууд туршиж үзгээд тэгээ энийг болохоор ингээ хүмүүс харахаараа дандаа нөгөө булганы арьс марьс гээд тэгдэн штэ. Тэнгүүт заавал тийм амьтны арьс байхаас илүүтэйгээр зүгээр яагаад ийм гоё үйлдвэрийн аргаар ийм гоё үслэг дулаахан ийм гоё хүрэмнүүд хийгээд ингээд дулаахан байж болохгүй. Вот так. За, сая найзтайгаа метронаас гарч ирээд автобусанд суугаад харих чинь. Тэгээд яг ингээд гоё харихаас өмнө би нөгөө уруулынхаа бүгдийг жоохон сэргээсэн байхгүй юу. Тэгсэн намайг яг ийм scam гэдэг ийм Норвег цувралын гол дүрийн жүжигчин болох ийм Нора гэдэг ийм ой Нора гэдэг ийм охинтой адилхан байна гээд. Тэгээ нөө нүрээ энэ охин буддаггүй юм байна. Тэгсэн мөртлөө ингээ уруулаа айгу тод буддаг. Тэгээ тэр уруулын мутаг нь айгу зохидог. Тэнгүүт намайг тэгж харагдчих ингээд тэнгүүт би ингээд баярлаа гэд. Тэгэхээр энэ болохоор ямар цуврал юм бэ гэдгийг чи гоё яриад өгч болох уу? Норвег цуврал байхгүй юу? Тэгээ нэлээд олон жилийн өмнө гарч ирсэн. Манай найз камер дээр гарахгүй гэсэн. Тэгээ энэ болохоор ингээд ер нь бол оюутан болж байгаа, оюутан болох гэж байгаа хүүхдүүд үзвэл айгүй зүгээр. Дөнгөж ингээд 10 жилээ төгсөөд оюутан болцоож байгаа бүгдээрээ адилхан юм юу ч мэдэхгүй залуу охидууд ингээд хоорондоо найзууд болж байгаа тухай гардаг байхгүй юу? Тэгээд season болгон дээр найз болгоных нь үйл явдал гардаг. Тэгээ хэрхэн тэд нар одоо шоудж байгаа, охидуудаараа яаж найзалж байгаа, тэгэл дээд ангийн курсын хүмүүстэй яаж харьцаж байгаа энэ тэр тухай гардаг. Цувралыг би бас үзье гэж бодож байна. Тэгээ би чи одоо 3 дугаар курс. Та нар мэдэх үү, би ингээ 3 дугаар курс хэрнээ ингээд ерөөсөө шоудаж үзээгүй, ерөөсөө ингээд нөгөө night club орж үзээгүй штэ. Тэгээд би бодохдоо мэдэхгүй ирэх хавар ч юм уу нэг төгсөхөөсөө өмнө нэг удаа орж үзье. За, нэг удаа гэж хэлж болохгүй штэ. Нэлээд хэдэн удаа орж магадгүй. Гэхдээ ямар ч байсан оръё гэж бодож байгаа. Энэ бол миний ингээд list энд орсон байгаа. Тэгэхээр би хэзээ нэгэн цагт ингээд night club орж үзэв гэд vlog оруулбал та нар битгий гайхаарай тий. Оюутан хүний л нэг удаа тий. Аха. Bird murd гэхээсээ илүүтэйгээр би зүгээр шөнө ингээ айгу унтах дуртай. Ингээ гадуур явах биш, ингээд айгу шөнийн нойрондоо харам хүн. Тэгэл би зүгээр night club ордгоо юм уу. Хэрвээ та нар scam цувралыг мэддэг бол доор comment хийгээрэй. Би ерөөсөө үзэж байгаагүй. Гэтэ би үзье гэж бодож байна. Норогоос болоод. Тэр мэддэг хүмүүс байх юм бол миний уруулын будаг яг зөгч гин үү те. Миний нүүр ингээд ерөнхийдөө тийм төрөл байхгүй юу? Ингээд хичнээн тод будсан ч гэсэн юм цонхигдмоор харагдаад байдаг. Тэгэнгүүт ингээд яг гоё өөртөө зохих юм уруулын будаг олж аваад тэгээ ингээд гоё тод будаж байвал айгуу гоё тийм өөртөө итгэх итгэлтэй хүч өгөөд байгаа юм шиг санагдаж байгаа. Дээрээс нь надад ер нь таалагдаад байгаа шүү. Тэгээ яг энэ өнгө зохиж гин үү эсвэл өөр өнгө үү гэдгийг та нар гоё хэлээрээ манайхаан. Одоо шинэ жилийн vlog орно тий. Шинэ жилээр яаж тэмдэглэж гин, яаж шинэ оноо угтаж гин, хуучин оноо үдэж гин гэдэг талаар орно. Тийм болохоор дараагийн vlog ороо уулзцгаая. Манай үзэгчдэд баяртай гэж хэлээрэй. Bye guys. Тэгээ баяртай манайхаан. Дараагийн vlog ороо уулзцгаая. Пока пока.